За бүгдээрэнд нь гайхалтай шинэ 7 хоногийн мэндийг хүргэе. Тэгээд өглөө болгон эзний үгтэй хамт байдаг итгэлийн анхан дүүс та бүхэндээ талархаж байна. Энэ 7 хоногийн турш бүгдээрээ бурхан бол сайн гэдэг энэ сэдвийн дагуу бүгдээрээ эзний үгнээс хуваалцаж эзнээс гайхалтай ичлэлтүүдийг авсан байх. Тэгээд өнөөдөр бол зориулт олон саад бэрхшээлийг даван гардаг гэдэг. Тэгээд үүний талаар бүгдээрээ хамтдаа үздэцгээе. Тэгээд Эхлэл 6-аас 8 дугаар бүлгийг та бүхэн уншаарай. Одоо бүгдээрээ Эхлэл 6 дугаар бүлгийн 7-оос 22 дугаар ишлэгийг хамтдаа уншицгаая. Эзэн би тэднийг бүтээсэндээ харамсаж байгаа учраас өөрийн бүтээсэн хүнийг газрын хөрснөөс арчин зайлуулахдаа хүнээс ахуулаад мал адгуус мөлхөгчд жигүүртэн шууд игч хөдөл үлдээхгүй гэж хэлв. Харин Ноо эзний мэлмэд тааллыг олжээ. Ноогийн удам угсаа ийм билээ. Ноо бол зөвхт үеийнхнийхэн дунд гим зэмгүй агаад бурхантай хамт явдаг хүн байв. Тэрээр 3 хүү төрүүлсэн ба тэдгээр нь Шем, Хам, Япет билээ. Тэр цагт бурхны өмнө газар дэлхий завхарч дэлхий хүчирхийлэлээр дүүрв. Газар дээрх мах бодтой бүхний зам завхарснаар газар дэлхий завхралд автсныг бурхан харлаа. Бурхан Ноод газар дэлхий бие махбодтой бүхнээс болж хүчирхийлэлээр дүүрч байгаа учраас тэдний эцсийнхэн өдөр миний өмнө болж би тэдийг газартай сүрүүлнэ. Чи говор модоор өөртөө нэгэн бүхээг хийж бүхээх дотроо тасалгаанууд гаргаж дотор гадаргүй давирхаа төрөх. Чи үүнийг яаж хийх вэ гэвэл бүхээгийн урд нь 300 тохой. Өргөн нь 50 тохой, өндөр нь 30 тохой байна. Бүхээгтээ гэгэвч хийхдээ оройгоос нь 1 тохой хийнэ. Бүхээгийн хажуу талд үүд хийж бас доод дээд дунд давхар гарга. Би газар дэлхийд үер булгаж тэнгэрийн доорх амин амьсгаатай бие махбодтой бүхнийг устгана. Газар дээр байгаа бүхэн үхэн харин би чамтай гэрээ байгуулж чи өөрийн хүүгүүд эхнэр бэрүүттэй хамт тэрхүү бүхээгт орох болно. Чи өөртөөгөө хамт амьд үлдээхийн тулд бие махбодтой амьтаа бүхнээс ир имийг хосоор нь бүхээгт аваачж оруул. Амьд үлдэхийн тулд жигүүрт нь шуудын төрөл адгуус амьдтын төрөл газраар мөлхөгч бүхний төрөл төрлөөс хосоороо чамд очих болно. Чи идэх бүх хоол хүнсээ өөртөө авч хадгал. Тэр нь чиний болон тэдгээрийн хоол болно гэжээ. Ноо тийхүү үлдэж өөрт нь бурхны тушаасан ёсоор бүхнийг гүйцэтгэжээ. Амен. Зориулалт олон саад бэрхшээлийг даван гардаг гэдэг. Үүний нэг жишээ бол Ноо байна. Энэ хөвгч авдрыг барихад Ноо олон саад шалгуурыг давах хэрэгтэй болсон тийм ээ. Түүнийг ийм ирэмгийн шийдэмгий байхад хинч ирж урамшуулаагүй шүү дээ. Урд нь хийж байгаагүй тийм хөвгч авдар хийх тэр даалгаврыг бурхнаас хүлээж аваад тэр гүйцэтгсэн байгаа. Тэр авдрыг хэдэн 10 жил тийм ээ хийж хүмүүс түүнийг дооглож байсан. Энэ ажлаа дуусгахад Ноод юу тусаж байсан бэ гэх юм бол тэр нэгдүгээрт бурханд дуулууртай байсан. Тэр гэр бүлээ хамгаалсан байгаа тийм ээ. Тэр эзний эрх мэдэлд ор тэр дуулууртай байж бүх зүйл бурхны хүслийн дагуу болдог гэдгийг бүх зүйл тэр бурхнаас ирсэн тэр ирдэг тэр эрх мэдэлд ор байдгиймаа гэдгийг тэр өөрөө мэдэж байсан учраас бурхныг тэр эрх мэдлийг дуулууртаа дагсан учраас тэр гэр бүлийг хамгаалсан. Түүний алсын хараа маш том байсан.
бид ч гэсэндээ зориулт гаргаж яваа. Тийм ээ? Үүнийг ойлгох нэг нь ч байна, ойлгохгүй нэг нь ч байгаа. Итгэлийн амьдралаар явхад зөрчилтэй байгаа гэдгийг бид нар байнга санах хэрэгтэй. Өдөр бүр бид нар зөв сонголт хийх хэрэгтэй байдаг, тийм ээ? Өнөөдрийг энэ нөхцөл байдал эсвэл энэ өвчнийг бид хянаж чадахгүй шүү дээ. Харин бид сонголтоо хянаж чадна. Ямар ч хоёрдмал тэр бодлого байж, тийм ээ? Тэр юу нь зөв бэ гэдэг, юу нь буруу вэ гэдэг энэ бүх зүйл дээр тэр шийдвэр гаргаад тэр саад одоо түүнийг өөр зүйл рүү саад болох тэр ямар нэгэн зүйл рүү тэр төвлөрөөгүй байдаг. Энэ төвлөрөөгүй учраас тэр ажлаа хамгийн санаар хийсэн. Энэ бол миний хийх ганцхан зүйл гэж өөртөө энэ зүйлийг өөртөө тавиад тэг би энийг л хийх ёстой. Тэр хийж байгаа зүйл дээрээ тэр анхаарал тавиад тэр хийсэн байгаа. Ром 13 дугаар бүлгийн 1-р ишлэгийг бүгдээрээ хамтдаа уншицгаая. Бурханаас гадуурх эрх мэдлүүд гэж өгөө бөгөөд Бурханы тогтоосноор л байгаа тул дээд эрх мэдлүүдэд хүн бүхэн захирагд гэж. Амен. Тэгэд Бурханы тэр эрх мэдлийг бүгдээрээ байнга тунхалцгаая. Энэ өвчин вирусын дээр, тийм ээ? Бурханы эрх мэдэл байгаа. Улс орны маань удирдагч нарын дээр Бурханы тэр тогтоосон эрх мэдэл гэж байгаа. Тийм учраас бүгдээрээ санаагаа бүү зовоож, тийм ээ? Санаагаа чилээхгүй байж үнэхээр тэр Бурханы үг дотор залбирал гуйлтаараа сэргийг байцгаая гэж би та нарыг уриалж. Харин бид Бурхан дуулууртай байж Бурхантай хамт явдаг, тийм ээ? Бурханы тэр тааллыг олсон хүүхдүүд нь байцгаая. Сэтгэлээ хянаж, ариун сүнсний хяналтанд дор гэр бүлээ авч яваарай гэж би та нарыг уриалж. Эзэн та бүгдийг минь үнэхээр эх лооныгийн турш, эх өдрийн турш үнэхээр хамгааж эх лооныгийн турш, тийм ээ? Бүхий л цагуудтай Бурхан та бүхэнтэй минь хамт байх болтугай. Энэ 7 хоногт Бурханы үгтэй хамт байж, өглөө болгон эзний үгийг тунхлаж, Бурханаар дэмжигдэн, Бурханаар сайшаагдсан үнэхээр та бүхэндээ талархаж байна. Тэгээд бүгдээрээ эзнийхээ өмнө ирээд хамтдаа залбирцгаая. Хайртай мөнхийн эзэн минь тандаа баярлалаа. Эзэн минь үнэхээр наавад байсан тэр гайхалтай итгэл, Бурханы эзний үгэнд дуулууртай байсан тэр дуулууртай байдал үнэхээр бидний амьдралын туршид итгэлийн амьдралаар алхаж байгаа энэ хугацаанд бид үнэхээр тандаа дуулууртай байхыг сонгож байна. Эзэн минь үнэхээр таны үгтэй үргэлж хамт байдаг. Таныг эрен хайж байгаа. Танаар өрөөгдөхийг хүсэж байгаа хүн бүртээ та хамт байж өгөөрэй. Энэ 7 хоногийн турш та биднийг өөрийнхөө үгээр босгогдож, өөрийнхөө үгээр синхруулж, ятгах, урамшуулж байсан тандаа баярлалаа. Таны үгэн дотор алхаж байсан хайртай хүүхдүүдээ та өрөөж өгөөрэй. Та сайшаагаар эзэн минь. Та үнэхээр тэдний хийж байгаа ажил үйлс, амьдралын бүхий талбаруудыг та дэмжих болтугай. Та өрөөх болтугай. Эзэн Есүсийн нэрээр бид санаа нэгдэн ерөн талархан залбирanгуйлаа. Есүсийн нэрээр. Амен. Амен. Халелуя.